Комментатор төлөвийн одоогийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж байгаа дээрөөсөө явуул төмөл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдаг тусгай тогтнол Монгол үндэстний иргэн бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлог ингээд томилдсон. Юу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их дуртай. Авилах хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дардаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр гişүүдээ өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Сайхан намарчин эрхэмд үзэгчтэй комментатор нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэндээ хүргэж байна. За энэ удаагийн дугаараар аз жаргалтай одоо эхчүүд буюу Хаппи Мом олон улсын төрийн бус байгууллагын тэргүүн. За Монголын Солонгосын бүх эмэгтэйчүүдийн одоо холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан. Хатагтай жүтэм оролцож байна. За та сайхан амарч байна уу? Монгол тавтаа мөрилж байна уу? Намайг нэвтрүүлэгтээ урьсан танд баярлалаа. За та бас Монголд бас ингээд 4-5 удаа ирж байгаа. Тэгээд бас Хаппи Мом гэдэг энэ олон улсын байгууллага бас үйл ажиллагаагаа тэлж байгаа. Монгол үйл ажиллагаа эхлүүлсэн гэж сонссон. Тэгэхээр би бас энэ Хаппи Мом гэсэн энэ төрийн бус байгууллагын тухай товч мэдээлэл танаас сонсмоор энэ байгууллагын тухай. Би бол Хаппи Мом олон улсын байгууллагын тэргүүлэгч, үүсгэн байгуулагч Жүтэй юм байна. Хаппи Мом байгууллагын Хаппи Мом төслийг Монголд нэвтрүүлэх болсон шалтгаан маань манай Монголын ээжүүд, эмэгтэйчүүд, Солонгос ээжүүд, эмэгтэйчүүдтэй олон ижил төстэй зүйл байна гэж харсан юм. Бид үнэхээр ах トゥ улс ор юм байна гэж бодогдсон. Манай Хаппи Мом байгууллагын энэ төсөл маань эмэгтэйчүүд жаргалтай байж гэр бүл жаргалтай болно. Гэр бүл жаргалтай байснаар улс орон жаргалтай байна. Улс орон жаргалтай байж дэлхийн ертөнц амар тайван аз жаргалтай байна гэсэн урайтай. Эмэгтэйчүүд эрх чөлөөтэй аз жаргалтай байж гэр бүл тогтвортой болсноор улс оронд тус нэмэр болно гэж үздэг юм. Тэгснээрэж төсөл маань зөвхөн Солонгос, Монгол биш, бусад улс оронд ч гэсэн дэлгэрнэ гэсэн итгэлтэй байдаг. Тэгэхээр ер нь бол их хүн аз жаргалтай байна гэдэг бол ер нь бол бараг бүх юм гэж ойлгож болох уу? Тийм ээ. Гэр бүлийн төв бол эмэгтэйчүүд гэж боддог. Тэгэхээр эмэгтэйчүүд минь эрүүл байж гэр бүлээ тогтвортой байлгаснаар үр хүүхдээ өсгөнө. Ингэснээр улс орны минь байр суурьч мөн адил тогтвортой болно гэж үздэг юм. Тэгэхээр та Хаппи Мом гэж байгууллагаас өмнө бол одоо бүх Солонгос эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан. 3 удаа сонгогдсон гэж байгаа. Тэгэхээр энэ байгууллага маань бас ер нь бол их хүчрхэг байгууллага байсан гэж сонсож байна. Энэ байгууллагад авчих бас хэлчихгүй. Бүгд найрамдах Солонгос улсын эмэгтэйчүүдийн холбоо нь хамгийн анхны сайн дурын үндсэн дээр байгуулагдсан байгууллага. Энэхүү эмэгтэйчүүдийн холбоог Чуван дээд сургуулийн үүсгэн байгуулагч Йошим доктор нь Солонгосын хамгийн анхны ерөнхийлөгчийг дэмжин тусгаар тогтнолын хөдөлгөөнд идэвхтэйгээр эмэгтэйчүүдэд толгойлон оролцож байлаа. Тэрээр бүх эмэгтэйчүүд маань боловсралтай мэдлэгтэй болох ёстой гэсэн үзэл баримтлалыг бий болгож энэ байгууллага маань үүсгэн байгуулагдсан. Энэхүү байгууллага нь 17 томоохон салбар нэгжтэй сая гаруй эмэгтэй гишүүдтэй болон өргөжсөн. Урдын Солонгос улс шинэ орон нутгийг хөгжүүлэх хөтөлбөрийг өрнүүлэн ажиллаж байлаа. Харин түүнтэй зэрэгцэн эмэгтэйчүүдийг хөгжүүлэх хөтөлбөрийг өрнүүлж эхэлсэн. Би 1980-аад онд энэ байгууллагын үйл ажиллагаанд идэвхтэйгээр оролцсон хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тал дээр шинээр санаачлан ажиллаж эхэлсэн. Миний хувьд бол хар багасаа л улаан загалмай нийгэмлэгээс хийдэг тусламжийн ажилд оролцож, дэрэгдээс нь харж байхдаа амьдрал нь хэцүү найз нөхдөө, амьдралын боломжгүй ээжүүдийг хараад би том болохоороо эдгээр хүмүүс туслах зүйл хийнэ хэмээн багасаа л боддог байлаа. Солонгос улсын хувьд бол урд нь хүүсийн ялгаа их байсан. Маш их ухаантай эмэгтэйчүүд олон байсан ч гэр бүлийнхэн эрчүүдэл боловсралтай болохын тулд ахийнхаа, дүүгийнхаа төлөө бүхий л зүйлээ зориулан хиймэл усны үйлдвэр, хувцсны үйлдвэр зэрэгтэй ажиллан өөрсдийгөө золиослдог байсан гэж хэлж болно. Би Солонгос улсын хамгийн хол хөдөө орон нутагт төрж өссөн ч бүх чадлаа дайчлан сурч боловсрон маш олон эмэгтэйчүүдийг гараасаа хөтлөн тэргүүлж явах тийм эмэгтэй болно гэж зорж байлаа.
Эмэгтэйчүүдэд хамгийн гол нь мэдлэг боловсрол чухал гэж боддог учраас маш олон эмэгтэйчүүдийг боловсралтай болгоё гэж зорьсон юм. Одоо үед харин хуульч, өмгөөлөгч, эмч зэрэг олон өндөр мэдлэг боловсралтай эмэгтэйчүүд олширч боловсролын түвшин эрчүүдтэйгээ тэнцвэртэй байдалд очсон. Хуучин үед бол хичнээн ухаантай толгой сайтай байлаач сурч боловсрох нөхцөлгүй байсан. 배우기 때문에 여성들이 더 뛰어나게 잘하고 있습니다. Одоо Солонгосын одоо үндэсний ассамблей бол одоо 290 орчим гишүүнтэй байдгийг лав 20 гаруй нэмэгтэй хүн байдаг гэж сонссон. Тэгээд дээр нь Солонгосын ерөнхийлөгч Бакинхэ гэж бас эмэгтэй хүн сонгогдож ирсэн. Тийм ээ. Одоо тийм олон мундаг эмэгтэйчүүд өндөр албан тушаал байгаа ч урд нь миний өсч торнож байсан үед эмэгтэйчүүдийн байр суурь нэлээд доогуур үзэгддэг байсан юм. Энэхүү эмч хуульч зэрэг мэрэгчлийг эзэмшсэн эмэгтэйчүүд маш цөөн байлаа. Хаппи Мом шиг олон эмэгтэйчүүдийн төлөөх хөтөлбөрүүд бий болж үйл ажиллагаа явуулснаар одоогийн эмэгтэйчүүдийн нийгэмд эзлэх байр суурь нь энэхүү түвшинд хүрсэн гэж хэлж болно. Миний хувьд бол орон нутаг бүрээр очиж лекц уншин эмэгтэйчүүдтэй уулзсан танилцж тэдгээрээс бусдыг удирдан зохион байгуулж чадхаар мундаг эмэгтэйчүүдийг нээн гаргаж нийгэмд байр суурийг нь өндөр болгон ажиллах нь миний бас нэг зорилго. Одоо ч гэсэн маш мундаг мэдлэг боловсрол эзэмшсэн хэдий ч нийгэмд гарч ирж амжаагүй чадахгүй байгаа тэрхүү нуугдмал эмэгтэйчүүдийг бид нийгэмшүүлэн нээн гаргахад нь туслан дэмждэг. Би ч гэсэн чадна гэсэн ойлголтыг өгдөг гэж болно. Маш их мэдлэг боловсралтай олон сургууль төгссөн энэхүү гарч ирж чадахгүй байгаа эмэгтэйчүүдийг энэхүү төрийн бас байгууллагын үйл ажиллагаанд нэгтгэснээр тэдгээр эмэгтэйчүүд өөрсдийгөө нээн гаргаж байр суурь олж авахт нь тусалдаг. Тийм ч учраас манай Хаппи Момд маань маш олон мундаг эмэгтэйчүүд нэгдэн үйл ажиллагаанд маань идэвхтэй оролцдог байгаа. За тэгэхээр одоо яг энэ цаг үед ч юм одоо Солонгосын ургацын баяр үе манайхаар бол одоо цагаан сар гэдэг одоо яг тийм одоо ийм одоо чухал цаг үе шүү дээ. Яг энэ чухал цаг үеэр одоо Хаппи Момын одоо төлөөлөгч нар олуулаа бас Монголд ирсэн. За ингэж ирсний одоо гол зорилго юу вэ? Тийм ээ. Эмэгтэй хүн заавал гэрийн ажиллаа хийж гэртээ байна гэж үздэггүй. Эрэгтэйчүүд маань ч гэсэн манай эмэгтэйчүүдийг ийм сайн үлсийн ажилд оролцохоор явж байхад нь за сайн яваад ирээрэй гэж хэлээд дэмжиж явуулж байгаа нь бидний үйл хэрэг хэр үр дүнтэй байгааг харуулсан нэг явдал юм. Явхаас өмнө би тэдэнд хэлсэн юм. За эмэгтэйчүүд та нар минь нөхөр, гэр бүл, үр хүүхдийнхээ төлөө үргэлж чин сэтгэлээсээ зүтгэдэг болохоор энэ удаад Хаппи Момын үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон Монголын эмчлэгдэж чадахгүй байгаа зүрхний өвчтэй хүүхдүүдэд тусалж ядарч зүдэрсэн эмэгтэйчүүдийг дэмжих сайн үлсийн энэхүү ажилд оролцоход дургуйцэн татгалзах хүн байхгүй гэж хэлсэн. Тиймээс ч нөхрүүд нь онгоцны буудал дээрээс гарган өгч Хаппи Момын үйл ажиллагаанд амжилт хүсээд дуудсан. Би хувьдаа эмэгтэйчүүдэд дангаанд сургалт явуулахаас гадна аавуудад мөн адил сургалт оруулах хэрэгтэй гэж үздэг. Зөвхөн эмэгтэйчүүд л хоол хийж, гэр цэвэрлэн, үр хүүхдээ өсгөх ёстой гэх биш. Ирчүүд хэлсэн ижилхэн үүрэг хүлээснээр гэр бүл амар тайван аз жаргалтай байна гэж ойлгодог. Бүхэл нөхрүүд нь энэ удаад ирсэн гишүүдийг маань бай бай гэдэл үтсэндээ манай эмэгтэйчүүд ч гэсэн амралтын өдрүүдээр өөрийнхөө хийх ёстой бүх зүйлсийг бэлтжгээд ээж нь эхнэр нь сайн үйлсэд оролцоод ирье гэж бардан байж чадах сэтгэл зүйтэйгээр наашаа ирлээ. Тэгэхээр Хаппи Мом одоо энэ олон улсын байгууллага Солонгос үйл ажиллагаагаа эхлээд одоо бас 2 жил гаруй эрчтэй үйл ажиллагаа явуулаад одоос Монголд бас үйл ажиллагаа нэлээд эрчтэй явуулж байгаа. Тэгээ одоо энэ Мишель төв дээр бас ингээд энэ бас бүтээгдэхүүн борлуулад бас энэ бүтээгдэхүүн борлуулсан орлогоо бас Монголын Хаппи Мом одоо төрийн бас байгууллагад бас ингэж хандвилж байгаа гэж байгаа. Энэхүү байгууллагын үйл ажиллагааг Монголд эхлүүлэхээр анх эрэхтэй эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон улсын хурлын гишүүн цогцлмоотой холбогдсон уулзах завшаан тохиолсон юм. Уулзах цогцлмоо эмэгтэй хүнийхээ хувьд надтай ижил төстэй талууд олон байна гэж би харсан. Цогцлмоогийн хувьд улс төрч эмэгтэй. Миний хувьд бол харин шашин улс төрөөс ангид сайн дурын байгууллагыг удирдах олонний төлөө үйл ажиллагаа явуулдаг хүн. Би их олон улс орноор явсан. Гэхдээ бидний сэтгэл бодол маань нийлж байсан тул хамгийн түрүүнд миний сэтгэл Монголд л Хаппи Мом төслийг хэрэгжүүлэх хэмээн зорьсон. Монголд ирэхэд би энд төрж өссөн юм шиг л гэртээ ирж байгаа мэт тийм л ойр дотн мэдрэмж төрж байсан юм. Би Монголд маш их хайртай. Бид Солонгостой ямар нэгэн улс төр, ямар нэгэн шашинтай хамааралгүй үйл ажиллагаа явуулдаг болохоор олон хүмүүс, олон байгууллагууд биднийг дэмждэг. Бид бусдад туслахын тулд өөрсдөө туслаж чадхаар боломжтой байх хэрэгтэй гэж боддог. Мөнгөний хувьд ч тэр, бусад зүйлсийн хувьд ч тэр. Тийм ч учраас бид нар баахан зүйлсийг энд бэлдэн авчирлаа. Үүнийгээ борлуулад гарсан ашгаа сайн үйлсдээ зориулна.
дан ганц гоо сайхны бүтээгдэхүүний хин нэгэнд өгснөөс түүнийг борлуулад тэрхүү мөнгөөр шаардлагатай зүйлсийг авч өгөх нь илүү дээр болов уу гэж ойлгодог юм. Монголын жаргалтай ээжүүд төрийн бас байгууллагын дөнгөжил үйл ажиллагаагаа эхлүүлж байгаа тул бид дэмжин хамтран олон сайн үйлсийг хийхээр төлөвлөсөн байгаа. Монголын маш олон эмэгтэйчүүд ажлын байргуугаас шалтгаалan гадагшаа гарч ажиллан тэндээ эх орноосоо хол удаан амьдардаг гэдгийг сонсоод сэтгэл эмзэглэн ажлын байр бий болгох тал дээр санаачлаг гарган ажиллахаар шийдсэн юм. Олон эмэгтэйчүүд эх орондоо үлдэн ажиллаж амьдрахад нь тус нэмэр болохын тулд энэ удаагийн экспот бид зардлаа өөрсдөө гаргаад хандивлах бараа бүтээгдэхүүнээ авчран борлуулж байгаа юм. Бид яг өөрсдийн хамгийн том баяр болох ургацын баяраа тохиолдуулж ирсэн тул бүх Хаппи Момын гишүүд маань үндэсний хамбуг хуцаараа гоёад энэ худалдаанд оролцсон болохоор их аз жаргалтай байлаа. Их зүйлийг ч мэдэрч авлаа. Солонгосын Хаппи Мом Монголын аз жаргалтай эмэгтэйчүүд маань хамтран энэхүү экспод оролцсон. Үнэхээр чин сэтгэлээсээ нэгдэн ажиллаж байгааг хараад хоошид хийх зүйл их байгаа юм байна гэдгийг мэдэрч бие биетэйгээ хамтрах хэрэгтэйг ойлгож сэтгэл их л тогтолсон юм. Тэгээ Монгол эмэгтэй одоо Монгол гэхэд одоо их орондоо ирсэн санагддаг гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр ер нь Монгол эмэгтэй бол юугаар татчих чинь өөрөө чинь. Анх цогцолмаатай уулзан цогцолмаа Солонгост очин би Монголд ирэн мөн Солонгос Монгол эмэгтэйчүүд маань хоёр багаараа хоёр талдаа зочилж байхдаа үнэхээр л сэтгэл зүрхнээсээ өрзөөлөн нэгний ашиглая гэсэн бодолгүй уулзалтж байсан юм. Хүний уучрал гэдэг уулзах ёстой хүнтэйгээл уулздаг гэж ярьцгаадаг. Тэр бол маш үнэн үг. Цогцолмаагийн хувьд тэр хол орон нутгаас ирж манлайлагч эмэгтэй болтлоо зүтгэсэн нь бас яг л надтай адилхан санагдсан. Тэгээд мөн манай Хаппи Момын гишүүд жүүтэй эмийг ямар ч хэрэгэлзээгүйгээр нүдэн анаад дагаад явсан ч болох юм байна гэсэн итгэлтэй байдаг учраас би улмал хичээе гэсэн хүсэл төрдөг юм. Урд нь манай ПАК ерөнхийлөгчийн үед манай улс орнч гэсэн маш ядуу зүдүү амьдарч байхдаа эмэгтэйчүүд нь Герман улс руу очиж сувилагчаар ажиллахаар маш олноороо явцгааж байсан юм. Тэгээд хүний нутагт очиод ажиллаж хөдөлмөрлөөд олсон тэрхүү мөнгөө улс руугаа буцаан явуулж байсан нь манай улсын эдийн засагт маш том тус нэмэр болсон гэж би сонсч байлаа. Энэ удаа цогцолмаа Солонгост очиод Солонгост ажиллаж амьдарч байгаа Монгол эмэгтэйчүүдтэй уулзахад яг л тэр үеийн дүр зураг харагдаж байсан юм. Тэдгээр бүсгүйчүүд нэг нэгнээ тэврэн мэдчилж, урьдчилан бэлтэн сэтгэлийн үгсээ цаасан дээрээсээ харан уншиж байсныг хараад сэтгэл их л өвдөж байлаа. Надад харин тухайн үеийн Солонгосын эмэгтэйчүүдийн тэрхүү түүх санагдаж, үнэхээр л Солонгос Монгол хоёр улс зайлшгүй ямар нэг зүйлээр холбоотой юм байна гэсэн бодолд төрсөн юм. Бидний туулсан яг л тэр замаар явж байгаа мэт. Гэхдээ монголчууд маань заавал тэр замаар явах биш, товчлох боломжтой шүү дээ гэж бодогддог. Одоо ингээд Монголд ирээд ингээ харахад бол Монголд хийх ажил ихөө баг. Тэ энэ нь бол бас өөрөө бол одоо ингээд бас энэ шимт хичээлтэй хоол хүнс гэсэн юугаар бас эрдмийн зэрэг цол хамгаалсан. Ер нь Монголд харахад юу харагдчих, юу хиймээр байна юм. Тийм ээ. Хийх шаардлагатай зүйлс маш их байна гэж хардаг. Би 1980-аад оноос хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тал дээр ажиллаж эхлэхдээ нэг зүйлийг маш их мэдэрсэн. Тэр нь юу вэ гэхээр хүүхэдд өгөх хоол хүнсний шимт хичээл. Хүүхдийн хооллолт гэдэг маш чухал юм байна гэдгийг мэдсэн. Хүүхэд төрхөөс өмнө ээж нь жирэмсэн байхасаа л эхлэн хүүхдийг хэн авах шимт хичээлийг бодох шаардлагатай. Яаж эрүүл хүүхэд төрүүлэх вэ гэдэг бол маш чухал асуудал. Эрүүл биш хүүхэд төрлөө гэхэд мэдээж хэрэг хаа маш хэцүү шүү дээ. Хүүхэд төрсний дараа хүүхдээ эрүүл өсгөх нь мөн чухал. Эмэгтэйчүүд өөрсдөө эрүүл байснаар эрүүл хүүхэд төрүүлнэ. Харин эрүүл хүүхэд төрж байж эрүүл иргэд бий болно шүү дээ. Тиймээс би хүүхдээ хэрхэн зөв өсгөх вэ гэсэн ном гаргаж байгаа. Тэрхүү номооч Монголд орчуулж гаргана гэсэн бодол байна. Хүүхэд багадаа идэж өссөн хоолоо том болоод ч иддэг. Тийм ч учраас багаас нь бүхэл шимт хичээлийг хольж тал талаас нь анхаарах хэрэгтэй. Ээжүүдийн хүнсний худалдан авалт ч гэсэн зөвлөх шаардлагатай байгаа юм. Би 7 жилийн өмнө ээж нь охинтой зөвлөх шимт хичээлийн талаар гэсэн утга бүхий ном бичсэн. Тэгээд хүнтэй суух болсон охтод тэрхүү номоо бэлэглэж байсан юм. Хүүхэдтэй болохдоо яаж эрүүл хүүхэд төрүүлж өсгөх вэ? Яаж гэр бүлээ зөв хооллох вэ? Тэр талаар зөвлөмжүүд багтсан гэж ойлгож байна. Солонгост охтууд эмэгтэйчүүдийн хувьд яаж боловсралтай болох вэ? Яаж ажил төрөлтэй болох вэ гэдгээс хэд анхаарснаас гэр бүлийнхэн эрүүл мэнд хооллолтын тал дээр анхаарал хандуулахаа орхигдуулсан. Тэгээд энэ тал дээр Солонгосын боловсролын яамд хандаж байлаа. Тэгээд дунд сургуулийн хичээлийн хөтөлбөрт 7 хоногт нэг цагийг гэр бүлийн хөгжил сэдвтэй хичээл оруулахаар болсон юм. Тэгэхээр хүүхэд багасаа л юу хэрэгтэй хүнс, юу шаардлагагүй хүнс вэ гэдгийг танин мэдэж эрүүл хүн болж өснө гэсэн үг.
Сүүлийн үеийн эмэгтэйчүүд өөрсдөө бас л ажил төрөлтэй учраас хүүхдүүд нь гэртээ ганцаараа үлдэх нэгсэж түргэн хоолой байн хоолдог болсноор хүүхдийн эрүүл мэндэд муугар нөлөөлж байна. Хэд тархалтай хүүхдүүд оширч байгаа нь ирээдүйд том болохоро эрүүл хүн болох үндэсгүй юм. Тиймээс энэ талаар нийгмийн халамж үйлчилгээний газарт хандаж хэд тархалтаа сэргийлэх ажлыг хамтран хийж эхэлсэн. Хэд тархалт нь хувь хүний асуудал мэт боловч бүх өвчлөлийг үүсгэдэг болохоор өргөн хүрээгээр нь харахад улсынхаа эрүүл мэндийн даатгалаас гарах төсөвт тодорхой хэмжээнд нөлөөлж байгаа. Амьдралын түвшинд доошлох тусам тархалт их байна гэсэн судалгаа мөн байдаг. Хаппи Момын гишүүд маань үүн дээр хэрхэн дэмжлэг болох вэ гэж зөвлөлдөөд тэтгэврт гарсан эмэгтэйчүүд нь хүмүүс дэмжлэг болохын тулд ганцаардсан эмэгтэйчүүдтэй тус дэм болох, залуу ээжүүдэд хүүхдээ өсгөхөд нь туслах зэрэг ажлаас эхлэе гэж шийдсэн. Үүний нэг ажил нь Хаппи Момын академиар дамжуулаад хүүхэд харах үйлчилгээг яаж үзүүлэх вэ гэсэн сургалт явуулж байгаа. Сургалтаараа дамжуулаад Хаппи Момынх маань батламжтай болж байгаа. Хаппи Момын хүүхэд өсгөх үйлчилгээг авч буй хүмүүс нь сэтгэл амар ажиллаа хийж төрсөн ээжээрээ хүүхдээ асруулж байгаа мэт сэтгэгдэлтэй үлдэн харин хүүхдийг нь асарч буй хэсэг нь цалинтай орлоготой болж байгаа юм. Таны одоо яриаг сонсож байхад надад ийм бодогч юм л да. Ер нь бол энэ Хаппи Мом гэдэг тэр нэг их дэлгэрэх юм байна. Тэ их одоо өргөн үрээтэй болох юм байна. Хаппи Мом гэдэг одоо энэ Хаппи Мом өөрөө цаашдаа бол Happy Family одоо Happy Country гэл ингээд хөгжиж болох юм шиг байна тий. Тэгэхээр бол би бол энийг юу гэж харж байгаа гэвэл энэ эмэгтэйчүүд өөрөө маш хүчтэй, маш мэдлэгтэй, маш чадвартай байх ёстой гэж л ойлгож байна. Би бүх зүйлийг л аз жаргалтай болоосой гэж хүсдэг. Happy Family, Happy Country, Happy World. Аз жаргалтай ээж, аз жаргалтай гэр бүл, аз жаргалтай улс гэдэл. Тэгээд одоо би бас таны сонсч байсан юм өчтөр тэр таавал хэлжсэн Монголын энэ дунд сургуулиудад одоо хүүхдийн хоол хүнсэнд өгдөг зүйл дотор шилбэл энэ Монгол одоо ийм их мал аж ахуй, ийм их малтай байж одоо сүүгээр хүүхдэд хангадаг юм байна гэж бас сэтгэл жоохон дундуур байхыг бас сонссон тийм ээ зөв. Солонгост ч гэсэн хүүхдийн өдрийн хоолны тал дээр улс төрчид маш их улс төр хийдэг үе байсан. Тиймээс ч ээжүүд бид нэр зүгээр сууж болохгүй юм байна гэдгийг бодон хянаж эхэлсэн. Тэгээд ээжүүд маань хамтран сургууль дээр нь ээлжээрээ очиж хяналт хийнгээ, хоол хийхтэн туслаж хамтдаа хийлцэж хүүхдүүдэд өөрсдөө хооллдог болсон. Хоолны шим тэжээлийн чанар нь хэрэг байгаа, хүүхдийн авах шим тэжээл нь хэр хүрэлцээтэй байна гэдэг дээр дүгнэлт хийж, дүгнэлтүүдэд нийлүүлээд холбогдох төрийн шийдвэр бүхий байгууллагт нь хандан өгдөг болсон. Одоо бол Солонгосын сургуулийн хүүхдүүдийн өдрийн хоол хангалттай түвшинд хүрсэн гэж ойлгож болно. Бидний харснаар Монгол улс мал аж ахуйг хөгжсөн улс. Гэхдээ сургуулийн хүүхдүүдтэй сүү өгч чаддаггүй гэхээр их гайхсан. Энэ бүхний шийдлийг олоход Монгол ээжүүдийн оролцоо хэрэгтэй. Хаппи Момынхан ч гэсэн энэ тал дээр нь тэргүүлэн ажиллах хэрэгтэй байгаа. Ээжүүд шаардлага тавих хэрэгтэй. Ганцаараа ямар нэгэн зураг постлоод муулаад суухын оронд хоорондоо нэгдэж хүүхдүүдийнхээ төлөө, шийдлийн төлөө тэмцэх хэрэгтэй. Сургууль болгоны эмч хүүхдийн хооллолт, шим тэжээлийн талаар мэдлэгтэй байх шаардлагатай. Төсөвт өдрийн хоол дээр хэдий хэр мөнгө зарцуулж, тэрхүү мөнгө нь хэр үр дүнтэй байгааг ч мөн харах хэрэгтэй. Хүүхдүүдээ эрүүл өсгөхөд ээжүүдийн оролцоо хамгийн их гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэр юун дээр одоо Солонгос эмэгтэйчүүд одоо ингээд гэр орныхоо хоол хүнс болон бус зүйлийг худалдаа авахыг голдуу хийдэг гэж би сонсч байсан. Тэгээд худалдаа авалт хийхин хажуугаар бас ингээд давхар хяналт тавьдаг гэж Монгол одоо Солонгос эхчүүд тэр тухай бас та нэг тийм ээ, яг энэ тал дээр бид ажиллаж байгаа. Энэ бол яг л хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах ажил юм. Гэр бүлийн хоол хүнс худалдан авалт нь ээжүүд дээр тулгуурладаг тул сонголтыг ээж нар л хийн. Жишээлбэл энэхүү бүтээгдэхүүн зарж борлуулахад хэр найдвартай, хэр чанартай, хэр тохирсон үнэтэй байгаа эсхийг хяналт тавих хэрэгтэй. Хяналт тавихын тулд ээж нар өөрсдөө мөн зөв бодолтой байх хэрэгтэй. Олноороо нэгдсэн үедээ үүнийгээ буруугаар ашиглахгүйгээр чин үнэнчээр хүүхдүүдийн төлөө гэсэн чин сэтгэлээсээ ажиллах хэрэгтэй. Энэ бол яг л хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах ажил юм. Хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах нь төрийн байгууллагын хийх ажил гэж хараад суух биш, хэрэглэгч өөрсдөө эрхийг хамгаалах хэрэгтэй. Монголд хийх шаардлагатай эхний ажлуудын нэг нь энэхүү хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах ажил юм. Эмэгтэйчүүд нэгдэж чадсан цагт улс орон өөрчлөгддөг. Мөн мэрэгжил чадвараараа нэгдэн шаардлагатай салбарт төрийн бас байгууллагынхаа хүрээнд сайн дурын үндсэн дээр ажилладаг байх хэрэгтэй. Хууль эрх зүй, эмлэг зүй, сэтгэл зүй, хэвлэл мэдээлэл гэх мэт хүмүүс нэг баг байж болох юм.
Хамгийн чухал анхаарах зүйл бол Монголын Хаппи Момынхан маань өөрсдөө зөв бодол төлөвшөлтөй, сэтгэлтэй болж суралцах хэрэгтэй. Бидний энэхүү эмэгтэйчүүдийн байгууллага маань улс төрөөс ангид, улс төрөөс ямар ч эдийн засгийн дэмжлэг авдаггүй тул бид хүчрхэг байж нөлөөнд автахгүй байж чаддаг. Жишээлбэл элт буруу үйлдэл хийсэн ч хариуцлага хүлээхгүй байгаа хэн нэгэн албан тушаалтныг ээжүүд нэгтгэн шүүмжлэн ухааруулах ажлыг хийдэг. Тэр ажлынч дорхноо тархдаг. Харин үйлдвэрлэл эрхлэгчид буруу муу хортой зүйлийг үйлдвэрлэж байгааг мэдэх юм бол амиа бодолгүйгээр хамтран засч залруулах тал дээр шаардлага тавьдаг. Тэгсний дараа тэд ч шүүмжлэл хүлээн авах чадвартай болдгийм. Тэгэхээр энийг ашигын төлөө бус зөвхөн Монгол улсынхаа ирээдүйн төлөө хийж чадах ээжүүдийн оролцоо хэрэгтэй. Тиймээс миний энд ирсэн утга учир ийм юм. Ээжүүд эмэгтэйчүүд маань өөрийн гадаад үзмжээл дан ганц анхаарах биш, гэр бүлийнхээ төлөө, гэр бүлийнхээ эрүүл мэнд бусад зүйлд ч анхаарах нь улсын хөгжлийн суурь болдог. Жишээ нь тогны үнийг нэмлээ гэвэл энэ нь үнэхээр үндэслэлтэй үгүйг олж мэдж байж л тэмцэх хэсгээ шийдэх хэрэгтэй. Тэгээд л бид нар маш гайхалтай хөдөлгөх хүч болж чадах юм. Би багасаа л тэмцэгч байлаа. Ядуу зүдэ амьдралтай найзуудаа хараад маш их сэтгэл өвддөг байсан юм. Тэгээд багасаа бараг ангийн дарга болоод л дээрлэх хүч байгаа хүүхдүүдээ өмөрч тэмцдэг байлаа. Тэгэхээр одоо ч гэсэн энэхүү ажлаа үргэлжлүүлсэ байгаа гэж ойлгож болно. Ээжүүд айлалд очиод загнаад байж чадахгүй. Тэгэхээр гэртэл өөрийнхөө үр хүүхдийг зөв хүмүүжүүлвэл сургууль дээр нэгнээ дээрлэх асуудал ч гарахгүй. Бүх улсаас хийж байгаа ажлуудтай зэрэгцүүлэн улсаас нэг ч төгрөг авахгүйгээр нийгмийн хүмүүжлийн ажлуудаа хийдэг. Буруу зүйл хараад сая гарan ээжүүд босоод ирэхээр буруу зүйл хийх хүмүүсийн тооч багасаад ирнэ. Тэгээд би маш олноороо цугларсан эмэгтэйчүүд дээр очиод Хаппи Мом гэж уриалахад бүгд л дагаад босоод ирдэг. Одоо Хаппи Мом бас төрийн ус байгууллага үйл ажиллагааны идэвхтэй явж байгаа. Тэгээд бодиттой явж байгаа гэж сонсоо. Тэгээд одоо жишээлбэл Солонгосын одоо ингээд кофе шопуудад одоо нэлээд өөрчлөлт оруулж байгаа гэж сонссон. Одоо жишээ байгаль орчны хамгаалагч чиглэлээр тийм ээ, бид эхлүүлж байгаа. Том зүйлээс эхлүүлнэ гэж хүлээлгүй, жижиг зүйлээс дор бүрнээ эхлэх хэрэгтэй. Ээжүүд маань нэг зүйлийг харсан нь кофе шоп зэрэгээс гарч байгаа хог хаягдлууд, пластик сав суулга, далайд хаягдаж газарт булагдаад байгааг харсаар байж мдээгүй өнгөрөөд байх хэцүү байсан. Тиймээс өөрийнхөө аягтай явдаг соёлыг хүүхдүүдэд зааж сургая гэж ээжүүд маань эхлүүлсэн. Өөрийн аягтайгаа очиж кофе авахад арай илүү хямд байх тогтолцоог санал болгож эхэлсэн. Өөрийнхөө аягтай очиход 100-200 төгрөгөөр хямдруулж өгөх нь нийтээр бий болохыг хичээж байна. Энэ маань байгаль хамгааллын ажлын маань нэгэн хэсэг. Ээжүүд л орчлон ертөнцийг өөрчилж чадна. Бүх зүйлийг ичлэн засч залруулах нь ээжүүдийн үүрэг. Ерөнхийлөгч ээжтэй, тэр бомтон ээжтэй, ээж эхнэрийн хаал үгэнд тэд орно. Тэгээ цаасан аягны тоог бууруулна гэдэг бол одоо нэг мод огтлох, ой модыг устгах хэмээг л бас одоо хамгаалж шít. Тийм ээ. Тэгэхээр баг зүйлээс л бүх зүйл эхэлнэ. Мөн бас хор дутаа ялгаруулж буй машинуудад очиж шаардлага хургуулдаг. Хин хар утаа татуулаад яваад байна, цааш нь мэдэгддэг гэсэн үг. Энэ мэд жишээгээр л хажууд болж буй баг зүйлсийг ч засч залруулах нь л бидний ажил. Энэ бол бас л сонирхолтой ажил шүү. Өөрийнхөө оролцоог нэмэгдэж байгааг харах мэдээж сонирхолтой байдаг. Улс орныхоо төлөө бидний хийж чадах ажил юу байна вэ гэдгийг бид хайж олж байгаад л хийх ёстой. Манай Хаппи Момынхны хувьд улсаас маш их төсөв батлуулаад хийж байгаа ажлыг ээжүүд маань гар гараасаа атгаад нэг ч төгрөгний зарлаггүйгээр би сэтгэлээрээ хичээн хийж чадж байгаагаа харуулж байгаа нь ээжүүдийн жинхэнэ хүч юм. Улсаас жаахан хамааралтай болж мөнгө бас бус дэмжлэг авах юм бол бид өөрсдийн бодлороо ажиллаж чадахгүй. Нөлөөнд автах магадлалтай. Тиймээс өгсөн ч бид авдаггүй. Тэгэхээр бид аимшигтай хүмүүс ч юм шиг. Энэ буруу байна л гэх юм бол бид өөрөө л оцонгоо зүгээд л гараад ирнэ. Бидэнд нэг салбар гэх зүйл байхгүй, ээжүүдэд бүх зүйл хамааралтай, бүх салбар хамаатай. Та нар бас тэгээд та бас одоо юу гэдэг нь урд нь бол ингээд юу гэдэг нь хэрэглэгчдийн эрх ашигын хамгаалах холбооны тэргүүнээр ажиллаж байсан. За дээр нь та бол одоо шимт хичээлтэй хүнсгсэн энэ сэдвээр эдийн засаг хамгаалсан. За дээр нь та бас энэ телевиз радиогийн бас ингээд хяналтын шүүгч гэж байгаа шүү дээ. Бас тэрийг бас тодорхойлж хэлэхгүй. Бас ийм сонирхолтой сонин юм доо. Улсаас ямар нэг зүйлийг шийдэхийн тулд иргэдийн дуу хоолойг сонсдог.
Жишээлбэл мэрэгжлийн хяналтын байгууллага журам тогтоол гаргах үед мэрэгжлийн хүмүүсээс гадна иргэний төлөөллүүдийг оролцуулдаг. Энэ нь ямар учиртай вэ гэхээр мөнгө авсан уу, хахуул байсан уу, зөв шийдвэр гаргаж байна уугүй юу гэдгийг иргэд төлөөлөн харж хяндаг гэсэн үг. Энэ нь зөв шийдвэр гаргахад оролцох бидний оролцоо. Би энэхүү ажлынхаа хажуугаар маш олон салбарын хяналтын ажилд оролцдог. Жишээлбэл санхүүгийн зохицуулахороо мэрэгжлийн хяналт, цагдаа, нийтийн тээвэр, такси гэх мэт. Одоо үед аль салбар ямар ч их хандлагатайгаар явж байгааг ойлгож авдаг юм. Ингэж үйл ажиллагаанд нь оролцсноор эмэгтэйчүүдийн маань нэмэр тус болох зүйл нь юу байна вэ гэдгийг олж мэддэг. Бид нар юучгүй хоосон газар дээрээс л энэхүү ажлаа эхлүүлэн явж байгаа гэхэд үнэхээр амжилттай явж байна. Бүх зүйлийг л чухал ажил гэж боддог. Цагдаагийн хяналтын байгууллагуудтай хамтран ажиллахад, хүчирхийлэлгүй улс орон болоход, гэр бүлийн хүчирхийллийг багасгахад яах хэрэгтэй, юуг анхаарах хэрэгтэйг олж мэддэг. Энэ тал дээр бид хөдөлгөөн бий болгож, олноороо ажиллах нь нэн чухал. Гэр бүлийн ба ажлын байрны хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдэд сэтгэл зүйн засал үйлчилгээ үзүүлдэг Me Too юу гэсэн хөдөлгөөн байгаа. Тэгээд тусгай дугаарыг ажилуулж дуудлах хүлээн авдаг. Ээжүүдтэй холбоотой үүссэн хэрэг асуудал болвол цагдаа нар руу залгаж чадахгүй байвал бид нар руу холбогддог. Одоо үед ч гэсэн гэр бүлийн хүчирхийлэлд өртдөг эмэгтэйчүүд олон байдаг. Ичиж санаа зовсондоо түүнийг гаргаж хэлж чаддаггүй эмэгтэйчүүд олон байгаа. Хүчирхийлсэн хүн нь ичихгүй байхад хүчирхийлүүлсэн хүн ичиж болохгүй гэдгийг ойлгуулдаг. Түүний төлөө бид хүчирхийлэлгүй хорвоогийн хөдөлгөөнийг өрнүүлэн явж байна. Me Too хөдөлгөөнд бид толгойлон оролцож байгаа. Ээжүүдээс айдаггүй хөвгүүд гэж байдаггүй. Дуу хоолойгооч бид өргөж явна. Тэгээ ингээд одоо бусад тэмцэхээс гадна бас их одоо бие биендээ тусалдаг юм үйл ажиллагаа бас ингээд Хаппи Мом явуулдаг гэсэн. Жишээл одоо сэрд байгаа одоо их хүн одоо юу гэдгийг бусаанд байгаа одоо хүүдээ одоо юу гэдэг нь тэр залуу гэр бүл тусч чадахгүй бол тэнд бусаанд байгаа эмэгтэй бас нэг ээж эмэгтэй одоо өөрөө хүүхэд биш ч гэсэн бас тусалдаг гэсэн ийм хөдөлгөөнийг бас Хаппи Мом Солонгосын юу гэдэг өрнүүлдэг гэж байна. Энэ бас их яаж байгаа байхгүй бас ингээд юу гэдэг нь те энэ ээжийн сэтгэл гэдэг юм уу одоо нэг сэтгэл чинь тийм шүү. Яг л тэрийг л бидний хийж чадах ажил гэж боддог. Гэртээ ганцаараа байгаа хөгшчүүл хүүхдээ ганцаараа өсгөж байгаа ээжүүдэд ихийн сэтгэлээр ойр орхон очиж тусдсан болдог. Хоолч болов хийгээд аваачаад өгнө. Бас залуу гэр бүл туслахаас гадна ганц би хөгшчүүлд тусалдаг. Өвдөгтөн дуудаад туслах хүнтэй байхыг л бид ирмэлцдэг. Гэнэт ухаан алдаж унах юм бол бид очиж эмнэлэг аваачна. Үнэхээр өвдөж хэвтээд хоолоо хийж чадахгүй байгаа хүнд хоолыг нь хийж өгнө. Энэ бол ямар ч зардал гаргахгүйгээр хийж чадах бидний ажил. Бид ийм үйл ажиллагаа хийхэд улсаас ямар ч дэмжлэг авдаггүй болохоор мэдээч хэрэг санхүүгийн зарим хүндрэлүүд үүсдэг. Энэ бүрт биднийг дэмждэг бизнесийн байгууллагууд, бизнес эрхлэгч эмэгтэйчүүд маань дэмжин бараа бүтээгдэхүүн өгч үйлчилгээ үзүүлэх зэргээр тусалдаг. Тэгснээр бид тэдгээр бүтээгдэхүүнийг зарж борлуулан энэхүү үйл ажиллагаанд зарцуулдаг юм. Тиймээс манайх ерөнхийдөө ядуу байгууллага. Гэхдээ би залуудаа маш идэвхтэйгээр ажиллаж хөдөлмөрлөж байсан учраас өөрийн бий болгосон эдлэн газраа Хаппи Момын нээлттэй сургалт үйлчилгээний төв болгосон. Тэндээ кимчи дарж хоол хүнсээ бэлтгэн нөөцлөөд шаардлагатай үед нь шаардлагатай хүмүүст өгдөг. Гэртээ хийсэн мэд амт чанартай тэдгээр хүнснүүдээ зарим хэсгийг нь борлуулж Хаппи Момдаа зарцуулдаг. Шууд бэлэн мөнгөөр тусламж үзүүлэх нь бэлэнчлэг сэтгэлгээг бий болгодог талтай. Тиймээс энэ хэлбэрээр туслах нь илүү үр дүнтэй байдаг юм. Миний ганц толгоогоо гашлагдаг зүйл бол яаж хөрөнгөтэй болох вэ гэсэн асуудал байдаг. Байгууллага маань хөрөнгөтэй байж л бид бусдад туслаж чадна шүү дээ. Энэ ажлын төлөө урагшаа хараад л зүтгэж байгаа учраас байгууллага компаниуд үнэлж эхэлж байгаа. Ганцаараа хэцүүч олуулаа амархан гэсэн үг байдаг. Тиймээс би 1000 оны хөдөлгөөнийг ч бас явуулж байлаа. 1000 оны хөдөлгөөнөөр 3 сая вон цуглуулж байсан юм. 1000 вон Солонгост маш бага мөнгө. Та аяг кофе ч авч ууж чадахгүй. Тэгэхээр энэ 3 сая цугларахад маш олон хүн Хаппи Момыг дэмжиж байна гэдгийг харсан. Улам илүү хичээх хэрэгтэй байна гэдгийг ойлгож авсан юм. 300 мянган хүн нэгдэж байж 3 саяыг бий болгосон. Тэгэхээр би Монголд хэн нэгнээс их хандив авч улсаас их тусламж авах биш, маш олон хүн мянган төгрөгөөр дэмжихэд л их том үйлсийг бүтээж чадна гэж бодож байна. 1000 вонтой ч амьдрын, вонгүй ч амьдрын. Нэг аяг кофе уусан ч амьдрын, уугаагүй ч амьдрын гэж бодон хандивлах шаардлагатай. Яг энэ жишээгээр Монгол энэ хөдөлгөөнийг өрнүүлэхэд амжилтанд хүрнэ гэсэн итгэлтэй байна.
Мөн хэрэгцээгүй зүйлээ гэхээр аваад талыг нь хайж байснаас хэрэгцээнийхээ хэмжээгээр аваад хэмнэж чадвал бусдад туслах боломж маань бүрддэг. Мөн урлаг соёлоор дамжуулан хүмүүсийн сэтгэл зүйг өөрчилж чадна гэж боддог. Хаппи Момын найрал дууны баг бүрдүүлсэн. КБС телевизийн студид тоглолтоо хийж байлаа. Монгол улсыг солонгос таниулахын тулд Монголын ноолорон эдлийн загварыг зохион байгуулж, өөрсдөө хувцсыг нь худалдан авч, түүнийг өмсөн загвар үзүүлсэн. Үүнээсээ ч бас багахан ашиг олж авч байлаа. Энэ мөнгөөрөө хүчирхийллийг хүндсэн кино хийхэд бид зардал болгож нэмэрлсэн. Бид тэмцээд дан ганц үг хэлж ярихаас илүү ийхүү урлаг соёлоор дамжуулан үзэл санаагаа хэлдэг, ойлгуулдаг байгаа. Тэгэхээр энэ ажлыг хийж байхдаа хэн ирж биднийг дэмжих бол, хэн хандив өгөх бол гэж хизээч бодож болохгүй. Миний бодол зөв биз дээ. Тэр юунд бас ингээд энэ Хаппи Момын бас энэ төрийн бас байгууллага бас үүдээ ингээд нэг ахуйн чанараас гадна энэ ус үндэснийхээ асуудлыг бас нэлээд анхаарч байна гэдэг нь сонирхол татж байгаа хөө. Тэр юугаар бол энэ одоо шилбэл Японы хүн ам бол одоо хөгшин хүн ам. За Европын хүн ам бол одоо хөгшин хүн ам. Энэ бол одоо бас асуудал болж байгаа байхгүй, асуудал үүсэж байгаа. Тэгэхээр Солонгосын хүн амыг бас ингээд улам ичтэй залуу байлгах талаасаа Хаппи Мом байгууллага бас хүчтэй ажилладаг гэж дууссан тийм. Ерөөлөл залуучуудыг одоо ингээд гэр бүл болох, за өрөө хөвгтөө одоо гаргах, өсгөх, хүмүүжүүлэхэд нь Хаппи Мом байгууллага их дэмжиж туслаа үзүүлдэг гэж байгаа. Тийм ээ, манай улсын хүн амын бодлогоч гэсэн их санаа зовх төвшөнд хүрч байгаа. Залуучууд гэрлэлтээ зугтаж хүүхэд гарахгүй байгаа нь хүүхдээ яаж өсгөнө гэсэн суумал бодол айдас зэргээс нь хамаарч байгаа. Тиймээс түрүүн дээр дурдсанчлан хүүхэд харах үйлчилгээг явуулж эхэлсэн. Санаа зовлтгүй хүүхдэд төрүүлж өсгөх тал дээр дэмжлэг үзүүлэхээр хичээж байна. Баг гэлтгүй энэхүү зүйлсэл манай хүн амын бодлогот эерэг нөлөө үзүүлнэ. Улс дан ганцаар энэ бүгдийг шийдвэрлэх аргагүй. Тиймээс бидний оролцоо өндөр байгаа юм. Улсаас энэ асуудал дээр бодлогын чанартайгаар ажилладаг ч гэсэн амьдрал дээр бууж наалдаж чаддгүй талтай. Бидний энэ ажиллагааг улсыг авч яваа удирдах хүмүүс маань сайн ойлгодоггүй юм шиг байлээ. Залуусын маань биелж аргалтай байвал биел болж байвал гэсэн хувиа бодож байгаа тэрхүү бодлыг өөрчилж өгөх хэрэгтэй. Тэдгээр хүмүүс маань улс орныхоо ирээдүг огт бодохгүй би хизээ байртай болж хизээ үр хүүхэдтэй болно доо гэсэн айцаасаа болж гэр бүл төлөвлөлт хийгдэхгүй байна. Бидний үеийн 60-70-тай хөгшчүүл маань ирээдүг их боддог байсан. Ирээдүг хоочтой үлдээн гэж олон ямиг бодон арилан хямгатаж амьдарч байсан бол одоо энэ чанар маань багасч эхэллээ. Залуучууд мөнгөтэй болвол хамгийн түрүүнд л үнэтэй машин, үнэтэй хувцснуудыг авч хэрглэж байна. Харин гэр бүлээ төлөвлөхгүй байна. Тиймээс л бид үүнийг хилээд хэрэгжүүлэх гээд л ажиллаж байгаа юм. Урд нь бол хэн нэгэн ухаалаг мундаг байхдаа л амжилтанд хүрч чаддаг байсан. Одоо бол тийм биш. Ухаалаг боловсралтай байгаа хэдий ч нийгэмшихгүй байдал ихссэн. Өөрийгөө л бодож байгаа энэ зүйл чинь ирээдүй биш ээ гэдгийг ойлгуулж залуу үеийнхэндээ зааж сургах зүйлс их байна. Айлч хол хөдөө орон нутагт байсан сөүлд ирээд амжилтанд хүрдэг гэдэг шиг өөрсдөдөө ихтэй хүмүүсийг бий болгох нь бидний хийж байгаа ажлын нэг хэсэг. Энийг Хаппи Мом хийх болно. Хаппи Мом одоо энэ төрийн бас байгууллага бас их олон ажил хийсэн. Тэгээд их олон эмэгтэйчүүдийг бол одоо 200 мянган эмэгтэйчүүдийг сургасан гэдэг та хэлж ирсэн. Тэгээд 110 мянган эмэгтэйг одоо ингээд сургуультаас ингээд ажлын байртай болгосон гэдэг. Тэгээд Солонгосын ерөнхийлөгчөөс таныг бас нийгмийн халамжийн шагналаар шагнасан байл. Бидний үйл ажиллагаатай ижил төстэй 21 эмэгтэйчүүдийн холбоо нийлээд эмэгтэйчүүдийн хөгжлийн төвүүдийг нэгж болгонд байгуулсан. Тэрхүү нэгжээрээ дамжуулан 200 мянган хүнийг мэргэжил олгох сургалтанд хамруулж мэргэжилтэй болгоод 100 мянгаыг нь ажлын байраар хангаж чадсан юм. Эмэгтэйчүүдийн хөгжлийн 50 гаруй ийм төвүүд ажилуулан энэхүү ажлыг хийж гүйцэтгэсэн. Үүнийг маань үнэлээд ерөнхийлөгчийн нийгмийн халамжийн салбарт өгдөг шагналаар шагнасан. Тэгээ шагналыг бол хавдгаар үлддэггүй байх. Маш олон шагнал байдаг хэдий ч ерөнхийлөгчийн шагнал хүртэнэ гэдэг маш үнцэнтэй явдал байгаа юм. Яг тухайн шагналыг авахад иргэний хөдөлгөөн өрнүүлэгч хүмүүсээс би ганцаараа авч байлаа. Ийм том итгэлийг хүлээсэн учраас хоошид маш олон асуудалтай байгаа эмэгтэйчүүдэд туслах энэ ажилдаа өхөн үхтлээ зүтгэнэ гэсэн зорилготой болсон юм. Би одоогоор Солонгосын бүхэл орон нутгуудаар явж семинар сургал хийж лекц уншин бүсгүйчүүдийг өөрсдийн бодлоо өөрчлөгдөн туслаж ухааруулж явж байна. Би ингэж явахдаа биеэрээ маш их ядардаг, сэтгэлээрээ маш их аз жаргалыг мэдэрдэг.
Миний лекцийг сонсоод нулимс урсган ойлгож байсан хүмүүс ч их байдаг. Тэдгээр хүмүүс өөрсдөө ядарсан зовсон гэж үзэхгүй. Надаас дор хүмүүс байдаг юм байна. Би харин тэдэнд туслах чадвартай хүн байна гэдгээл ухаардаг болов. Тэгжиж хэлдэг юм. Тиймээс ч би их аз жаргалтай хүн. Тэгээд би Монголын эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон тэргүүлэгч эмэгтэйчүүд маань энэхүү ажлыг маань маш амарханаар өргөжүүлэн авч явж чадна гэсэн итгэл байгаа. Тэгээд мөн бүхий л эмэгтэйчүүдийн ээж гэсэн алдар нь хамгийн үнэтэй санагддаг. Одоогоор энэ байгууллагыг цогцолмаа тэргүүлж байгаа. Түүний дайчин чанар нь над шиг санагддаг юм. Цогцолмоо бол бас тийм мэдлэг чадвартай бас их дайчин тууштай эмэгтэй. Тийм ээ. Цогцолмаа тууштай дайчин эмэгтэйт бол энэ хүн үйл хэргийг Монголд дэлгэрүүлээд авч явж чадна гэж бодож байгаа. Гэхдээ энд ямар нэгэн улс төр, албан тушаал, шашин ямар ч хэрэггүй. Угаасаа ч нөлөөлөлгүй. Энэ бол гинтэл Монголд хийж эхэлсэн ажил биш. Би бүр багасаа л хүсч ирсэн болохоор энийг л Монголд үргэлжлүүлэх нь чухал юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд л эдгээр эмэгтэйчүүдтэй санаа сэтгэл нийлэн хамтран ажиллаж байна. Найзууд минь ч хар багаас нь л дэмждэг байлаа. Жүүтэй юм гэж урам өгдөг байсан. Хэрвээ би тусгаар тогтнолын өмнө төрсөн бол хувьсгалж болох байсан болов? Хинч нэрээ дэвшүүлээгүй байхдаа өөрөө нэрээ дэвшүүлээд л өөрөө ангийн дарга нь болчихдог байлаа. Тий, ер нь бол хүн бол өөрийгөө олно гэдэг бол ер нь бол аз жаргалыг олж байна л гэсэн үг тий. Тэгэхээр бол аз жаргалыг олсон бол бас бус аз жаргалыг түгэнэ л гэж тий. Тэгэхээр та бол одоо тийм эмэгтэй байна. Тийм ээ, би маш аз жаргалтай хүн. Манай бусад гишүүд ч аз жаргалтай. Энд ирэх үеэр ургацын баяр болоод бүгд их ажилтай байсан ч аз жаргалаа түгээхээр энд ирлээ. Бүгд л би явнаа гэхээр нь 25 хүн болгоод л зогсоосон. Энийг л харахад би аз жаргалыг мэдэрдэг. Би өглөө болгон ээжээ баярлаа гэж хэлдэг. Надад энэ ажлыг хийх эрүүл бие, ухаан чадварыг бий болгосонд баярлдаг. Бусдад туслаж чадах ийм сэтгэлтэй болгож өсгсөн ээжтэй талархлаа гэж хэлдэг. Манай ээж гэсэн эмэгтэйчүүдийн төлөө 30-аад жил зүтгэн ажиллаж байсан хүн. Энийг л би хараад суралцсан юм. Ээж минь чи чадан шүү дээ гэж надад итгэл өгч байсан хүн. Тиймээс л би нүдээ нэгээд босохдоо л баярлалаа гэж хэлдэг. За баярлалаа. Thank you. 감사합니다. Өнөөдөр таны нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцсонд баярлалаа. Тэгээд Хаппи Мом гэсэн төрийн бус байгууллагыг би бас олон улсын байгууллагыг цаашдаа бол ингээд энэ нэгдсэн үндэсний байгууллагын орлох хэмжээний томоохон байгууллага болно гэж бас ингэж харж байна. Тэгээд тийм болоосоо хүсэж байна. Тэгээд Монголын одоо бүх эмэгтэйчүүд, эхчүүд төдийгүй дэлхийн бүх эхчүүд аз жаргалтай байгаасаа. Тэгвэл одоо нэвтрүүлэгт өрсөнд баярлалаа. Ярилцахад таатай байлаа. Баярлалаа. 초대해 주셔서 대단히 감사합니다. 네, 감사합니다. За хүмүүс үзэгчтэй энэ хүрээд манай комментатор дүрг өндөрлж өнөөдрийн зочноор Солонгос улсын бүх эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчээр уруудаа сонгогдож ажиллаж байсан. Солонгосын бас энэ хэрэглэгчийн эрхийг хамгаалах холбоог байгуулалт тэргүүлж байсан. За ингээд олон одоо юу гэдэг ингээд хяналтын байгууллагыг одоо хариуцж удирдах байсан. За одоо бол Хаппи Мом гэсэн одоо олон улсын төрийн бус байгууллагын тэргүүнээр ажиллаж байгаа хатгатай юутай оролцлоо. За нэвтрүүлэг бол та бүхэнд бас сонирхолтой байсан гэж бодож байна. За Монголын бүх эмэгтэйчүүд бас энэс бас олон зүйлийг хараасаа үзээсээ Монголын Хаппи Мом гэсэн энэ байгууллагыг бас Монголын эмэгтэйчүүд бүгдээрээ дэмж ажилласаа гэж үзэж байгаа. Ингээд нөгөө нэвтрүүлэг өндөрлж дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баярлалаа. Комментатор нэвтрүүлгийн одоогийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ 2-5 нам чинь нийлж аваад ерөөсөө явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдаг тусгай тогтнол Монгол үндэстний өөрөөр бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө мэргэжлийн санхүүч Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопоротлог ингээд томилсон. Юу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Тэгвэл авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дардаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр гишүүдээ өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр